За, Америкийн нэгдсэн улсын их сургуулиудын өргөдлийн нэгдсэн систем албан ёсоор өргөдлөө авах хугацаа нь эхэлсэн байна. Тэгээд Америкийн нэгдсэн улс сурмаар байгаа бол яг өнөөдөр чиний зөв өдөр. За, энэхүү өргөдлийн систем бол Common App. Common App-ийн description үлдээчи. За, бүртгүүлээд ороод ирсний ар дээр ингэж харагдана. За, ерөнхийдөө бол хамгийн гол хоёр хэсэг нь бол энэ My Common Application болон My Colleges. За, энд байгаа бүх бөглөх ёстой, бүрдүүлэх ёстой бүх юмыг бүрдүүлээд, тэгээд энийг нэг ганц application аа 10-аас 20 сургуулиуд руу явуулах боломжтой гэдгээрээ давуу талтай. За, энэ мэдээж My College хэсэг дээр өөрийнхөө сурмаар байгаа коллежийг оруулна. Коллеж оруулахын тулд сурмаар байгаа коллежийн нэрийг college search хэсэгт хайгаад, жишээ нь одоо Stanford, тэгээд add хийгээд, тэгээ My College хэсэг рүү чи ингээд add хийгдэж гэсэн үг. Бүх мэдээлэл нь, сургуулиас чи ямар бичиг баримт шаардж байгаа бүх мэдээлэл нь орчихно гэсэн үг. За, ерөнхийдөө бол үндсэн хэсэг дээрээ бүх юм болгоцсон байхад ер нь бол 90% нь болчдөг гэсэн үг. За, мэдээж profile хэсэгт бол өөрийнхөө бүх юмыг, background бүх юма хийн. Гэр бүлийн талаар, боловсролын талаар, тэгээд ямар нэгэн тест авч ирсэн бол тэрнийхээ талаар, IELTS, SAT, тэгээд activities хэсэг бол чиний хичээлээс гадуурх үйл ажиллагаа, сайн дурын ажилд оролцсон байдлын чинь талаар, тэг хэр их сайн дурын ажилд оролцсон гэдэг талаар чи их асууж байгаа. Америкийн их сургуулиуд сайн дурын ажилд оролцдог гэдэг мэдгэтэй хүүхдүүд айгүй дуртай байдаг. За, writing хэсэг бол хамгийн чухал хэсэг, чиний хувийн эсэг чинь шаарддаг. За, хувийн эсэ дээр бол цаанаас өгсөн prompt тэй, тэгээд эндээсээ сонгоод, тэгээд энэ prompt тохируулсан эсэ бичээ явуулна гэсэн үг. За, ерөнхийдөө бол Common App-ын талаар ийм байна. Ойлгомжтой, бүх юмаа хийгээд явуулж болно. За, comment хэсэгт яг аль хэсгийг илүү ямаарга, аль хэсэг дээр нь илүү ойлгохгүй байгаа бол comment хэсэгт үлдээгээрэй. Жишээ нь одоо activities хэсэг дээр ямар activity-г оруулах вэ, алийг нь оруулах вэ, амар олон байгаа юм бол алийг нь оруулах вэ, эсвэл байхгүй юм бол ер нь юу activity-д ордог юм бэ те. А writing тал дээр ямар эсээг яаж бичих үү, эсэний тал дээр ойлгохгүй байгаа энэ зүйл байна, ийм юм хэрэгтэй байна гэвэл comment хэсэг дээр үлдээгээрэй. Тэр талаар бичлэг хийцгээе. За, ер нь бол Common App. За, энэ бол хамгийн шалгарсан өргөдлийн систем. Америкийн нэгдсэн улс сурмаар гол Common App-ыг заавал ашиглаарай. Тэгээд чамд амжилт хүсье.